Хариуцлага магадгүй чи хариуцлага. За, өнөөдөр юу хийх гэж байгаа вэ гэхээр Shein-ээс юм захиалсан. Shein-ээс юм захиалсан, бүгдээрээ хамтдаа. Юу юу захиалсан байна уу? Тхүү. Би өмнө нь штэ. Өмнө нь Shein-ээс энэ утасны case ийг захиалсан. Бас энэ утасны case ийг захиалсан. Гоё үү? Захиалсан. Тэрнээс хойш нэг юм захиалаагүй байгаад одоо захиалж байна. За. Гараал онгойлгоно доо. Гараал онгойлгоно доо. Бэлэн манайхан. За. Жоохон хойшлуулах гэдэггүй сайн харагдахгүй байх шиг байна. Шимс. За, ингээд нэг базар тавьж байгаа. Гаргаж үзье. За, тараа. Энэ вау. Иш хөөрхий дөө. Жаахан сүлдээтэй. Цүнх юм байгаамаа. Хүүдээ захиалсан. Энэ бол 10-аас ингээ хөөрхөн дотор нь ингээд юм хийний цүнх гэхгүй. 10-аас 6 юм уу да. Материал нь жоохон тийм. Гэхдээ үнэндээ бол боломжийн юм байна. За, тэгэхээр ажил сурах бас гоё. Бас Shein-ээс нөгөө өмнө нь гоё гоё юу захиалж ирсэн. Нөгөө хамар захиалаад. Lingerie дотор хувцснууд. За, ингээд үүрэх юм байгаа юм. Бамбар шүү дээ. Юм хийчихээр энд үүрэх юм шүү. Тэгэхгүй одоохондоо юм хийгээг болохоор юм бамбар биш юм уу? За, эхнийх нь ийм. Эхнийх нь ийм байлаа. Та нарт яаж байна? За, энэ болохоор нөгөө толгоогоо гуйхдаа арчдаг альчуур. Гэтэ энэ болохоор бэлэг, бэлгэнд нь авсан, нөгөө купоныхоо бэлгэнд нь авсан юм аа. Малгай. Малгай, малгай. Малгай, малгай. За, эхлээд би энд өмснө. Өмсөд хэзээ. Тэгчээ та нарт харуулъя заа юу. Үгүй, хөөх юм шүү. Аа, ямар хөөх юм бэ? За, бэлэн. Дан. Хөөх юм байна. Малгай бол 10-аас 9. Материал нь дэжгүй. Загварлаг юм байна. Будаг мудаг гэж тоохож болж дээ гэдэг. За, дараагийнх нь малгайнда альчуур бол яг вэ, бэлэгнийх болохоор 10-аас, материал нь яг 10-аас бас нэг 6 амрах. Малгайнд бол 10-аас 9 жана. За, энэ бас нэг юм хөөрхөн тодруулах юм захиалсан байдаг юм аа. Нөгөө подолкных нь зураг нь их таалагдсан юм аа. Номтой, бүгтэй. Тэгээд хар подолгүй яах вэ? Гэтэ жоохон материал нь тиймэрхүү юм уу да. За, бүтүр үлдээж байгаа. Углаадах юм. Углаадах юм. За юу. Угааж мугааж өмсөр юм басар. Гит юм байлээ. За. Яг таарж байна. Яг таарж байна. Ямар байна? Дэжгүй юу? За. Подолк нь бол биеийн суулт мултан дайжгүй. А, материал нь тиймэрхүү. 10-аас 10-аас 7. 7. За энэ дараагийнх нь энэ Монгол руу дүүдээ өгч явуулах чамаа. Ямар хөө ирж шалах гэх. Энэ болохоор юм өвлийн малгай. Монголын хүйтэн сэрэг нөхцөлд тохирсон, ороолт нь хэрэг байхгүй. Тан яана энэ харачтэй. Тан тэгээд энэгүүрээ чангалж монголчих юм билээ. Тан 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 ингээл ам даарахгүй, чиг даарахгүй нэг хөөрх юм байна. Энэс жоохон захиалга авд юм. Материал нь хөнгө юм уу да. Дэжгүй яах вэ? За дараагийн нэг чухал зүйл бол тадан. Бисээ болохоор ураа хийсэн юм та. За энэ болохоор Money Find гэдэг юм. Энэ болохоор хослол байгаа. Би тамирын надад би тамирын хослол байхгүй байхгүй юу. Тэгээд ямар хуу ирэх нь вэ? Ингээд туршаад үзсэн. Гэхдээ энэ болохоор эрэгтэй сайз л та. Эрэгтэй хувцснаас хараад захиалсан юм аа. Үу яана. Хүн даун юм байна. За шууд та нарт өмсч харлаа. За. Free size биш. S хамгийн эрэгтэйгийнх нь хамгийн жижигийг авсан л та би. Надад би чинь жоохон бас хэрэндээ мах шүлтэй л юм чинь. Бас юуг яаж мэдэх вэ? Пүү тэгтэл том биш. Ай ай ай. Ай ай ай. Ай ай. За малгай. Цамцын үзэл та. Шин бол химд барааны. Загвар нь гоё мөртлөө хямдхан гэх юм. Дан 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 дан. Томдож гинэ. Нэлийн томдож чинь. Гэтэ яах вэ? Жохон ойр зур дамбарт бол өмсгөл юм байна. За. За одоо шууд өмссөн чигээрээ. За би энэ тал их найдлага хийж байгаа. Би чи юм. Аа тийм ээ. За энэ хослолтой бол биш үү? 10-аас 7. Материал нь бас нэг тиймэр. Энэ бас нэг ийм оймс байна. Оо ёо ёо энэ миний хараач тэ та нар ч одоо. Оймсонд бол 10-аас 10. За одоо энд их найдлага тавьсан. Энэ ер нь хамгийн үнэтэй. Оноо моноо нь айгүй сайн байсан болохоор нь авсан юм аа. За би та нарт өмсч харуулъя. Таардаг байгаа да. Гэвч манайхаа та нар юу гэж бодож ин дөө? Хорвоо гэдэг чинь ганц. Энд удаа яагаад өнөөдөр ч юм уу аманд ороод товдоо. За сайзаа бол яг тааруулсан байна. Сайзаа бол яг зөв тааруулсан юм байна. Багтаачгүй, тондоочгүй. За тэгэнгүүтээ. Нөгөө авсан гослол дээр л өмсчтэй шүү дээ ингээд. Ба манай өөрөө жоохон гэрэлгүй байна. Би гэрэл мэл асаагаад юм. За нэг юм их үү. За болтой бол дажгүй дажгүй яах. За одоо бүгдээрээ малгайгаа өмсөд манай гэрийн том толинд харъя заяа. Томоор нь харъя. За бүгдээрээ манай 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 өрөөг та нар харж болохгүй. Замбрааг баха. Энэ хэсгийг л харж болно. Манай өрөөг харах юм бол ухаан алдаж унах болно. За ийш яа. Та нар ийш харуул бас ухаан алдаж унах. Ах юм угаага тавьсан. Оо тун дэжгүй шүү дээ. Энэ жоохон угааж иж хэлбэрээр болох юм болоо да. Тийм үгүй юу? Карман марман бол гүнзгий юм. Йоо, захиалсан хувцас бүтэн өмсчихлээ. Дараа нь тэгэхэд гоё хэлбэр мэлбэрийг оруулж яхад зураг авч явуулъя заа юу. Малгайгаа тавилаа. За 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 иймэрхүү. Дажгүй дажгүй. Энэ болтон бол бас дажгүй ирдэг юм байна.